Тусгаар тогтнол. Тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би ханат цагаан гэрийн од хийморийн тоонон дээр, հասаг халуун тулганы омог дөрвөн тотгон дээр, хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр, хатан сэлэн ээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би. Ганган улаан тэмээний зоогдор дэвсэх дэвшил дээр, гантай мөнгөн хэднийхэн зоолог тээх тээгэн дээр, галбын улаан говийн хулан ангах ээрэм дээр, гантиг чулуун хясааны янгир халих элгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би. Хүж дурдан бүсний ташаа дарах нугалаан дээр, хүрэл манан хөөрөгний дайлан дарах наргиан дээр, хүйсийн шүүдэр буусан уулын гацаа бууцан дээр, хүннү дээдсийн тамгалсан улбаа гархин гуйран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би. Ширмэн төмөр дөрөөний шивээ зурах тавган дээр, шижир алтан ээмэгний шигтгээ чимэх гархин дээр, шинийн хоёрны саран халирч шингэх тэнгэр дээр, шинэхэн нялх ногоо ханшиж задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би. Аавын мөнгөн хазаарын найман цэнгийн товруун дээр, азийн алаг мэлхийний 81 шагайн дээр, алиахан саарлын унага хөллөн тэнцэх нуга дээр, ангирын хоёр дэгдээхэй хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичинэ би.